Аль дүнэг тэнэг туулай. Би тэнэг туулай биш. Яаж? Наадах чинь нойтон цаймт байна. Надад хэлээрэй. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэнэн бүжийн намайг хараач. Би зүү Зуутопиа явна гэж шийдээд араатан болон хол зуулдаг амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу хүн буяа гэж дуулан ирнэ. Гэтэл эрийн тартал хөөх, бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад л хөөх. Зогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосонгүй. Төд удалгүй тэрний мөрөөдлүүд гүүрэн доорх хог болсон хайрцаг шиг гивэн сүйрэхэд тэр сонголтгүй болж гэртээ архи л үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүл нь чи Бааны бар аваас ирсэн гэлэв? Лууван тариаланч байвал ямар вэ? Яг таарахаар сонсогдож байна. Зайрмаг луйвардахаас илүү зүйл хийхийг хичээдэггүй уйдгүй амьтад хүртэл. За, сонс. Бүгд л хэн ч болж болно хэмээн бодож Зуутопиад ирдэг. Харин чи чадахгүй. Чи зөвхөн хэн байснараа л үлдэнэ. Явцгаая. Хүлээгээрэй. Эрхэм ээ, би ганцаараа энийг хараагүй. Ник. Чи намайг үнэг нь итгэнэ гэж бодоо юу? Гэхдээ тэр гол учрын гэрч мөн би 2 өдөрт үеийн олно. Үгүй бол ажлаа өгнө. Тохирсон байх аа. Тэндгээ. Гэхдээ эрхэм ээ, би Тэндгээ. Үгүй. Чи сая юу гэсэн бэ үнэ? Хөршөмрөө. Би сая үгүй гэлээ. Тэр чамд тэмдэг өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн өмсгөл. Гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоногт хэргийг тайл гэсэн. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байх аа. Тийм ээ. Тэрэнд үнэгний тусламж хэрэг болсон нь гайхаад байх юм алга. Та нарын нэг нь ч тэрэнд туслаагүй үсттэй. Нэг зүйл байна ахalхаа. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл ноён Отертоныг олоход дахиад 10 цаг үлдсэн байна. Тиймээс бид явах хэрэгтэй байна. Хэрвээ та биднийг өршөөвөл бид хэргийг олох маш том сэжим олцгоод байна. Сайхан амраарай. Би туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан. Би навч болно штэ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л. Ахлахаа. Ахлах бого. Эрхэм ээ. Та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэгээд. Тэгээд би нэг нь авч болно штэ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л даа. Мартаагүй, зүгээр л надад хамаагүй. Эрхэм ээ, би зүгээр л нэг бэлэг тэмдэг төдий туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан байх. Офицер Хобс, чам руу дайрахыг хэзээ ч битгий зөвшөөр. Харин чиний хувьд Хэн нэгэн надад итгэж байна л гэж бодож юм чи. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Харин бүх юм дууссаны дараа чи намайг үзэн ядаж болно. Тэр үед зүгээрээ. Яагаад гэвэл би хамгийн адгийн найз байж бас чамайг гомдоосон. Чи одоо болсон гэж бодсон үедээ хэзээ ч хамаагүй орхиод явж болно. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Санаа зоволтгүй л. 48 цагийн дотор энийг устгана. За наашир. Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хөдлөл хэрэгтэй юм. За болчлоо. Гүнзгий амьсгал. Чи балаа авах гэж ирээ. Энэний төлөө л гэж үү? Чи миний сүүлэн дээр гიშгээд байна. Холд, холд, холд. Уучлаарай. Сэргэлэн туулай. Тэнэг үнэг. Чи надад хайртай биз дээ? Тийм гэж үү? Тийм ээ. Би хайртай. Луван! Хобс! Жүди! Эрхэм ээ, би бол Жүжигчин. Тэр бол жүжигчин. Ярьж болдоггүй жүжигчин. Чи жүжигчин чинь ярьж болохгүй. Үгүй, би бол цагдаа. Бас би Энид Отертоны хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдүүлсэн. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би үхэх байсан ч гэсэн тэр үеинд юу тохиолдсныг олж мэдэх л болно. Наадахыг чи анх уулзахдаа анзаараагүй юм байна. Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна уу? Чи намайг солиорчихно гэж бодож байна уу? Чи намайг зэрлэгшнэ гэж бодож байна уу? Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Би. Аль дүнэг тэнэг туулай. Би тэнэг туулай биш. Яаж? Наадах чинь нойтон сайн байна. Надад хэлээрэй. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэнэн бүжгийн намайг хараач, би зүү тоо бие явна гэж шийдээд араатан болон олзуулдаг амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу Бөмбөе гэж дуулан ирнэ. Гэтэл эрийн тардал хөөх, бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад л хөөх. Зогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосонгүй. Төд удалгүй тэрний мөрөөдлүүд гүүрэнд орох хог болсон хайрцаг шиг живэн сүйрэхэд тэр сонголтгүй болж гэртээ архи л үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүл нь Баны бараа ус ирсэн гэлээ. Дуу нь тариаланч байвал ямар. Яг таарахаар сонсогдож байна. Займаг луйвардахаас илүү зүйл хийхийг хичээдэггүй уйдгүй амьтад хүртэл. За сонс. Бүгд л хэн ч болж болно хэмээн бодож Зүүтопиад ирдэг. Харин чи чадахгүй. Чи зөвхөн хэн байснараа л үлдэнэ. Явцгаая. Хүлээгээрэй. Эрх мэт би ганцаараа энийг хараагүй. Нэг. Чи намайг үнэнд итгэнэ гэж бодоо юу? Гэхдээ тэр гол учрын гэрч мөн би. 2 өдөрт үеийн олно. Үгүй бол ажлаа нүр. Тохирсон байх аа. Тэндгээ. Гэхдээ эрх мэт би. Тэндгээ. Үгүй. Чи сая юу гэсэн бэ? Өршөөрэй. Би сая үгүй гэлээ. Тэр чамд тэмдэг өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн өмсгөл. Гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоног тэргийг тайл гэсэн. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байгаа. Тийм ээ. Тэрэнд үнэгний тусламж хэрэг болсонд гайхаад байх нь алга. Та нарын нэг нь ч тэрэнд туслаагүй үсттэй. Нэг зүйл байна. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл ноён Отертоныг болоход дахиад 10 цаг үлдсэн байна. Тиймээс бид явах хэрэгтэй байна. Хэрвээ та биднийг өршөөвөл бид хэргийг олох маш том сэжим олж хойд байна. Сайхан амраарай. Би туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан. Би авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л. Ахлахаа. Ахлах бого. Эрхмээ. Та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэгээд. Тэгээд би нэгийг авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг байсан гэдгийг мартчихсан байх л даа. Мартаагүй, зүгээр л надад хамаагүй. Эрхмээ би зүгээр л нэг бэлэг тэмдэг төдий туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан байх. Офицер Хобс, чам руу дайрахыг хэзээ ч битгий зөвшөөр. Харин чиний хувьд Хэн нэгэн надад итгэж байна л гэж бодож юм чи. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Харин бүх юм дууссаны дараа чи намайг үзэн ядаж болно. Тэр үед зүгээрээ. Яагаад гэвэл би хамгийн адгийн найз байж бас чамайг гомдоосон. Чи одоо болсон гэж бодсон үедээ хэзээ ч хамаагүй орхиод явж болно. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Санаа зоволтгүй л. 48 цагийн дотор энийг дуусгах. За, нааш. Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хөдлөлт хэрэгтэй. За, болчихлоо. Гүнзгий амьсгал. Чи балаа авах гэж ирээ юу? Энэний төлөө л гэж юу? Чи миний сүүлийн дээр гэж гээд байна. Холд, холд, холд. Уучлаарай. Сэргэлэн туулай. Тэнэг үнэг. Чи надад хайртай биз дээ? Тийм гэж үү? Тийм ээ. Би хайртай. Зүүн. Хобс. Жүди. Эрхмээ би бол Жүжигчин. Тэр бол жүжигчин. Ярьж болдоггүй жүжигчин. Чи жүжигчин чинь ярьж болдоггүй. Үгүй би бол цагдаа. Бас би Эми Отертоны хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдүүлсэн. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би үхэхгүй байсан ч гэсэн тэр үеийн юу тохиолдсныг олж мэдэх л болно. Наадахыг чи анх уулзахдаа анзаараагүй. Зэрэгтэй. Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна уу? Тэр 14-тэй цэвэрлэгч би Чи намайг солиочих гэж бодож байна. Чи намайг зэрлэг шинэ гэж бодож байна. Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Байх чамгүй бол тавааж тамалдаг байх чамаас бол төрөөч минь таргалдаг байх чамаар би жаргалаа хайгалдаг байх надаас бол чаа чим хайгалдаг байх нулимс чи Би тэнэг туулай биш. намайг чи гэсэндээ л Наадах чи нойтон сайн. хүнийг л Надад хэлээ. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэнэн бүжиг намайг хараач би зүү тоо явна гэж шийдээд араатан болон онцолдог амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу Бөмбөе гэж дуулан. Гэтэл эрийн тардал. Хөөх. Бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад л хөөх. Зогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосон. Төлөвлөлгүй тэрний мөрөөдлүүд гүүрэнд орох хог болсон хайрцаг шиг живэн сэрдэг. Тэр сонголтгүй болж гэртээ харихал үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүлд нь чи Бааны бар аваас ирсэн гэдэв. Дуу нь тариаланч байвал ямар вэ? Яг таарахаар сонсогдож байна. Жайрмаг луйвардахаас илүү зүйл хийхийг хичээдгүй уйдгүй амьтад хүртэл. За сонс. Бүгд л хэн ч болж болно хэмээн бодож Зутопиад ирдэг. Харин чи чадахгүй. Чи зөвхөн хэн байснараа л үлдэнэ. Явцгаая. Хүлээгээрэй. Эрхмээ би ганцаараа энийг хараагүй. Нэг. Чи намайг үнэн нь итгэнэ гэж бодоо юу? Гэхдээ тэр гол учрын гэрч мөн би. 2 өдөрт уянг олно. Үгүй бол ажлаа өгнө. Тохирсон байх аа. Тэндгээ. Гэхдээ эрхмээ би. Тэндгээ. Үгүй. Чи сая юу гэсэн бэ үнэгээ? Өршөөгөөрэй. Би сая үгүй гэлээ. Тэр чамд тэмдэг өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн өмсгөл. Гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоногт тэргийг тайл гэсэн. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байна. Тийм ээ. Тэрэнд үнэгний тусламж хэрэг болсон нь гайхаад байх юм бол та нарын нэг нь ч тэрэнд туслаагүй үстэй. Нэг зүйл байна. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл хоёр отор тоног болоход дахиад 10 цаг үлдсэн. Тиймээс бид явах хэрэгтэй. Хэрвээ та бидний өршөөвөл бид хэргийг болох маш том сэжим олж байна. Сайхан Би туулай биш. Тэгвэл өдөр зуун дугуй гэж хэлэх хамаагүй. Би авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л. Эрхмээ, та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэгээд. Тэгээд би нэгийг авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л. Хамаагүй, зүгээр л надад хамаагүй. Эрхмээ би зүгээр л нэг бэлэг тэмдэг төдий туулай биш. Тэгвэл өдөр зуун дугуй гэж хэлэх амархан. Чам руу дайрахыг хэзээ ч битгий зөвшөөр. Харин чиний хувьд Хэн нэгэн надад илүү чухал гэж бодож байна. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Харин бүх юм дууссаны дараа чи намайг үзэн ядаж болно. Тэр үед зүгээрээ. Яагаад гэвэл би хамгийн адгийн найз байж бас чамайг гомдоосон. Чи одоо болсон гэж бодсон үедээ хэзээ ч чамайг орхиод явж болно. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Хэтэрхий сайхан болохоор чамайг би алдаж орхиж ажиллахгүй Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би чамайг дуулж өгье хөөрхөн Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Намайг сонсож болохгүй бусдын тоохгүй. 48 цагийн дотор барьж дийлэхгүй нэ би дөнгөн За, нааш ир. Чи намайг гэмтэхгүйгээр хайрлаж Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хөдлөл. За, уучлаа. Чи балаа авах гэж ирээ. Энэний төлөө л гэж үү? Чи миний сүүлд гэж би. Холд, холд, холд. Уучлаарай. Сэргэлэн туулай. Энийг үнэн. Чи надад хайртай биз дээ. Тийм гэж үү? Тийм ээ. Би хайртай. Луван, Хобс, Жүди. Эрхмээ би бол Жүжигчин. Тэр бол жүжигчин. Ярьж болдоггүй жүжигчин. Чи жүжигчин чинь ярьж болохгүй. Үгүй би бол цагдаа. Бас би Эми дотор хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдүүлсэн. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би үхэх байсан ч гэсэн тэр үенд юу тохиолдсныг олж мэдэх л болно. Наадах чи анх уулзалтаа анзаараагүй юм байна. Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна уу? Чи намайг солиорч байна гэж бодож байна. Чи намайг зэрлэгшнэ гэж бодож байна. Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Би аль түүнийг тэнэг туулай. Би тэнэг туулай биш. Яаж? Наадах чи нойтон цайз. Надад хэлээрэй. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэнэн бүжиг намайг хараач би Зуутопиа явна гэж шийдээд араатан болон олзуулдаг амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу бөмбөе гэж дуулан ирнэ. Гэтэл эрийн тардал. Бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад л хөөх. Зогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосон. Төлөвлөлгүй тэрний мөрөөдлүүд гүүрэнд орох хог болсон хайрцаг шиг живэн сүйхэд. Тэр сонголтгүй болж гэртээ харихал үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүл нь чи Бааны бар аваас ирсэн гэлээ. Ловн тариаланч байвал ямар вэ? Яг таарахаар сонсогдож байна. Зайрмаг луйвардахаас илүү зүйл хийхийг хичээдгүй, уйдгүй амьтад хүртэл. За сонс. Бүгд л хэн ч болж болно хэмээн бодож зүү тоо явдаг. Чи чадахгүй. Чи зөвхөн хэн байснаараа л үлдэнэ. Явцгаая. Хүлээгээрэй. Эрхэм би ганцаараа энийг хараагүй. Чи намайг өмнө нь итгэв гэж бодоо. Гэхдээ тэр гол учрыг гэрч мөн би 2 өдөрт уян олон. Үгүй бол ажлаа гэсэн байх. Эндгээ. Гэхдээ Үгүй. Чи сая юу гэсэн бэ? Тэр шиврээ. Би сая үгүй гэлээ. Тэр чамд тэмдэг өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн үүсгэл. Гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоног тэргийг тайлж байсан. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байгаа. Тийм ээ. Тэр нь үнэний тусламж хэрэг болсон гайхаад өгөх малга. Та нарын нэг ч тэрэнд туслаагүй үстэй. Нэг зүйл байна ахлахаар. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл ноён Отертоныг олоход дахиад 10 цаг үлдсэн. Тиймээс бид явах хэрэгтэй. Хэрвээ та биднийг өршөөвөл бид хэргийг болох маш том сэжим олж болно. Сайхан Бидний тулаан биш. Өдөр 100 гаруй гэж хамаарсан. Би давж болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг байсан гэдгийг мартчихсан байх. Ахлах. Ахлах бага. 2 3. Эрхэм ээ, та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэгээд Тэгээд би нэгийг авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг байсан гэдгийг мартчихсан байх л даа. Мартаагүй зүгээр л надад хамаагүй. Эрхэм ээ, би зүгээр л нэг бэлэг тэмдэг төдий туулай биш. Тэгвэл өдөр 100 гаруй гэж хамаарсан байх. Hobbs Чам руу дайрахыг хэзээ ч битгий зөвшөөр. Чиний хувьд Хэн нэг надад илж байна л гэж бодож байж. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Харин бүх юм дууссаны дараа чи намайг үзэн ядаж болно. Тэр үед зүгээрээ. Яагаад гэвэл би хамгийн адгийн найз байж бас чамайг гомдоосон. Чи одоо болсон гэж бодсон үедээ хэзээ ч чамайг орхиод явж болно. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Санаа зоволтгүй луу минь. 48 цагийн дотор энийг устгана. За алив нааш ир. Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хөдлөл Би биш өөрийгөө яадаг. Аль нь ч байж чадна миний хайр бас хам ирээд Чи балаа авах гэж ирээ. Хаалга нарны Энэний төлөө л гэж үү? Орж одоо миний хорлоо Чи миний сүүлийн дээр гэж хэд байна. Холд, холд, холд. Уучлаарай. Сэргэлэн туулай. Тэнэг үнэг. Надад боломж Чи надад хайртай биз дээ. Би энд Тийм гэж. байна. Kim Kardashian Kate Би хайртай. Beckinsale кинод дэргэд Монгол хамгийн шилдэг Кими Джеймстэй Hobbs. Патартай харьцуулшгүй халамжаар дүүрэн харьцаа төгс би гурваа дарсан гэцэг Эрхэм ээ, би бол Жүжигчин. Тэр бол жүжигчин. Мэдлэг дүрмэг үгсэн Ярьж болдоггүй жүжигчин. Чи жүжигчин чинь ярьж болохгүй. Үгүй би бол цагдаа. Бас би Эмил Отертоны хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдүүлсэн. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би үхэх байсан ч гэсэн тэр үенд юу тохиолдсныг олж мэдэх болно. Наадахыг чи анх уулзахдаа анзаараагүй. Аргагийн хүүхэн байсан. Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна. Хаа ч явсан чи бол Монголын бэлэг. Чи намайг солиорч хориоч болж уу? Чи намайг зэрлэг шинэ гэж бодож уу? Төрсөн төгс. Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Өдрийн жаргалыг нэгээр нэмэн үгээ цэг нь гомдож мэднэ их хэдэлээ За, зүүнэ. уурал Тэнэг туулай. Муудам Би тэнэг туулай биш. Яаж? Наадах чи нойтон сайн байна. Надад хэлээрэй. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэрэн бүжин намайг хараач. Би зүүн тоо явна гэж шийдээд араатан болон онцолдог амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу гүн гоёа гэж дуулав. Бидэд ирээд тартал. Хөөх бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад хөөх. Тогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосон. Төлөвлөлгүй тэрний мөрөөдлүүд хүүрэнд орох хуг болсон хайрцаг шиг гівэн. Тэр сонголтгүй болж тэртэй адил үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүл нь чи бааны бараа ус ирсэн билүү? Ловн тариаланч байвал яах? Яг таарахаар сонсогдож байна. Аргагийн хүүхэн байсан ч харахгүй. Харин би чиний сонголт. Зарим луйвартаас илүү зүйл хийхийг хичээн уйдгүй амьтад хүртэл. За сонс. Өвлөл хэн ч болж болно хэмээн бодож Зутопиад ирдэг. Яг л дээ чиг Харин чи чадахгүй. Монгол бүсгүй. Чи зөвхөн хэн байснаа л шүлэг би чи суудаг байх нь. Явцгаая. Чамайг их залуу. Хүлээгээрэй. Эрхэм ээ, би ганцаараа энийг хараагүй. Монгол охин хайрын залуу үүрт гүйлэг. Монгол Чи намайг үнэн нь итгэнэ гэж бодоо юм. Гэхдээ тэр гол учрын гэрч мөн би. 2 өдөрт үеийн гол. Чи миний гол ажлаа нүр. Тохирсон байх. Тэндгээ. Гэхдээ эрхэм ээ би Тэндгээ. Үгүй. Чи сая юу гэсэн бэ үнэгээ? Өршөөрэй. Би сая үгүй гэлээ. Тэр чамд тэмдэг өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн өмсгөл. Гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоног тэргийг тайл гэсэн. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байх аа. Тийм ээ. Тэрэнд үнэгний тусламж хэрэг болсонд гайхаад байх юм алга. Та нарын нэг нь ч тэрэнд туслаагүй үсттэй. Нэг зүйл байна ахлахаа. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл Хоёр Отертоныг болоход дахиад 10 цаг үлдсэн байна. Тиймээс бид явах хэрэгтэй байна. Хэрвээ та биднийг өршөөвөл бид хэргийг болох маш том сэжим олчихоод байна. Сайхан амраарай. Би туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан. Би навч болно штэ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л. Ахлахаа. Ахлах болоо. Эрхэм ээ, та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэгээд Тэгээд би нэгийг нь авч болно штэ. Та намайг ангидаа хамгийн шилдэг нь байсан гэдгийг мартчихсан байх л та. Мартаагүй зүгээр л надад хамаагүй. Эрхэм ээ, би зүгээр л нэг бэлэг тэмдэг төдий туулай биш. Тэгвэл өдөрт 100 торгуул бичих их амархан. Мухар биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүх ертөнц Чам руу чиний эсрэг зогсож би чиний талд байна. Юу ч амлахгүй ямар ч болцол тавихгүй байсан ч юу ч бодлоо намайг урд авч чадахгүй. Дорс хоёр талтай. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Ямар байж л хоёр гараа хийж байж дууссан. Зураг шахаж болно хэдий цээжин дотор Тэр үед зүгээрээ. Хумоогийн хаанч утсан нуугдаж чадахгүй сэтгэлээсээ чиний байгаа газар миний гэр би бас чамайг гомдоосон. Өдөр чинь ихсээ ширтүүлж чи одоо болсон гэж бодсон үедээ юу зарим түүний чамайг орхиод явж болно. Сурлагын ургагийн намтай харж Би бол өдөр болгон зүгээр нэг тэмэг туулай шүү дээ. Зунч бай, үүлч бай, нартай эсвэл бороотой шөнөч бай, өдөр ч бай. Минийх байгаа цагт чиний зүрх чинь зовлон бэрхшээлгүй зөвхөн түүний гар хүрэх гэж юутай. Тулгахад би дуртай. Хэлэх үг хэрэггүй. 48 цагийн дотор чинь ууршлээ урцаар За, нааш. Итгэл бэлэглэн босгоо мартаагүй. Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хөдлөлтэй. Хүн бүр мэдэрдэг нэг нэгнээ ойлгох дургүй. Миний төлөө Бидний мэдэрдэг зүйл нийгэмд Чи миний сүүлийн дээр гიშгэ. Олон хүний найз болохоор сэтгэл тогтворгүй. Сэргэлэн туулай. Эрдэмтэн профессор доктор Чи надад хайртай биз? Хэрэг бүхэн төрөлх Тийм гэж. утга учир бодогдох зүйл унтраахгүй юмсан атга очиг амьдрал бол миний чамтай эсэх садах орчин. Анхны бүхний эхлэл чиний шатах бүр чинь шат бүхэн доошиж байвал диваажин газарт оршин. Хэдхэн секундэд сая жужигчин сасарт хэсэг Ярьж болдгоо хоёр жүжигчин чи ярьж зовлон гэдэг гар Би хэзээ гавцай Бас би энэ дотор нэг хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдвэл. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би аваач үхсэн ч тэр аз үед жаргалын болж мэдэх болно. чи бол миний амьдралын ганц алдаа шүү дээ. Наадах чи анх уулзахдаа анзаараагүй. Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна. Чи намайг солиорч байна гэж бодож байна. Чи намайг зэрлэгшнэ гэж бодож байна. Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Чи намайг мэднэ. Урд нь уулзч байсан мэдрэмж нь урд болохоор дахиад дүрэг тэнэг туулай. Би тэнэг туулай биш. Яаж? Наадах чи нойтон сайн байна. Надад хэлээрэй. Том том мөрөөдөлтэй онцорлогдсон бяцхан гэнэн бүжийн намайг хараач би Зуутопиа явна гэж шийдээд араатан болон ол зуулдаг амьтдын эвтэй сайхан амьдардаг хот руу бөмбөе гэж дуулав. Гэтэл эрийн тартал өө бид бүгд тийм биш шүү дээ. Харин тэр мөрөөдөл чинь том хотын цагдаа болох гэж юу? Дахиад хөөх. Зогсоолын ажилтан боллоо. Гурав дахь хөөх бол хэн ч тэрнийг болон тэрний мөрөөдлийг тоосонгүй. Төд удалгүй тэрний мөрөөдлүүд гүүрэнд орох хог болсон хайрцаг шиг живэн сүйрэхэд тэр сонголтгүй болж гэртээ архи л үлдсэнийг ухаарна. Хөөрхөн бяцхан сүүл нь чи бааны бараавас ирсэн гэлэв. Ловон тариаланч байвал ямар вэ? Яг таарахаар сонсогддог. Алдаа хийж байсан ханагтай замдаа тоог нь алдаж Зарим луйвартаас илүү зүйл хийхийг хичээдэг уйдгүй амьтад хүртэл. Хэт амархан За, сонс. Буужигч хэт удаан Бүгд л хэн ч болж болно хэмээн бодож зүү тоог гэдэг мөчид Харин чи чадахгүй. Хэрэггүй үедээ Чи зөвхөн хэн байснаараа л алдаж байсан. Би бусдад Явцгаая. өөрөс Хүлээгээрэй. Эрхэм ээ, би ганцаараа энийг хараагүй. Хайрлаж бас. Буцааж атгаж мэдэж байсан үрд гэдэг. Чи намайг үнэн илэрнэ гэж болоо юу? Үрдэж Гэхдээ тэр гол учрыг гэж мөн би 2 өдөр үгүй Асуудлын Үгүй бол ажлаа нүр тулахгүй тулаас сурах зам дээгүр гიშгэн. Надад бүхний гомдоош намайг гомдоосон бүхнийг хайрлав. Маш их удаан хугацаа чи үнэн бодит байдал маш их алдсан болохоор одоо би тэднийг танина хэзээ би түүнийг дуудахаар Би сая юу гэсэн бэ? Өршөөрэй. Би сая үгүй ээ гэлээ. Тэр чамд тэмдэгэ өгөхгүй. Чи тэрэнд алиалагчийн өмсгөл, гурван дугуйтай инээдтэй юм өгчхөөд 2 хоногт хэргийг тайл гэсэн. Та нар өөрсдөө 2-7 хоноод ч чадаагүй байх аа. Тийм ээ. Тэрэнд үнэгний тусламж хэрэг болсонд гайхаад байх юм алга. Та нарын нэг нь ч тэрэнд туслаагүй үсттэй. Нэг зүйл байна ахлахаа. Та тэрэнд 48 цаг өгсөн. Тэгэхээр нарийн хэлбэл ноён Отертоныг олоход дахиад 10 цаг үлдсэн. Тиймээс бид явах хэрэгтэй байна. Хэрвээ та биднийг өршөөвөл бид хэргийг болох маш том сэжим олж болно. Өмнө нь байсан одоо хэн байсан хүнд бол хамаагүй. Өчигдөр өнөөдөр маргааш бас нөгөөдөр. Тэгвэл өдөр зуунд орвол гэж амьдралын өгөгдөл алдаагаа Би нач болно шүү дээ. Та намайг амьтай хамгийн шилдэг байсан гэдгийг мартчихсан байх. Чамайг байвал нөхөгдөл. Тийм болохоор би хичээж байгаа. Энэ Эхмээ, бүхэн та 14 хэрэг байгаа гэж хэлсэн дээ. Тэнэг харсан. Тэгээд. Тэгээд би нэгийг авч болно шүү дээ. Та намайг ангидаа хамгийн шилдэг байсан гэдгийг мартчихсан байх. Мартаагүй зүгээр л надад хамаагүй. Эхмээ, би зүгээр л нэг бэлэг тэмдэгтүүдийг цуглаан биш. Тэгвэл өдөр зуунд орвол гэж хэлэх хамаагүй. Амиа хорлох хорлов архинд гарсан зарлал. Чам руу дайрахыг хэзээ ч мэдэхээс биш. Харин чиний хувьд Хэн нэгэн надад итгэж байна л гэж бодож байж. Гэхдээ чамгүйгээр би чадахгүй. Харин бүх юм дууссаны дараа чи намайг үзэн ядаж болно. Тэр үед зүгээрээ. Яагаад гэвэл би хамгийн адгийн найз байж бас чамайг гомдоосон. Чи одоо болсон гэж бодсон үедээ хэзээ ч хамаагүй орхиод явж болно. Үүрээр зам дээр гаруй Би бол зүгээр л нэг тэнэг туулай шүү дээ. Маргааш шууд бүгд харуунг өвлийн хүйтэн танаа гэрлүү нүл сэтгэл дан өмд харанта балмун цаасан дээр бун тэр мөн чадхан үссэн шүлэг шиг бүсгүй надад тэр хүн Үлдээсэн үнэрийг чинь олох гэж би чөтгөр тайрна. Адилхан биш байсан болохоор нь би бүгд тайрна. Архины хог дүрч холоо өвдөж гол зур 48 цагийн дотор цаасан ганц юм дуугүй зовж сур. Чи бол сүрчиг сэтгэл өрчөн шалтаа алхаж яваа зүрхэн дулаан күрчиг ялах Ойлголоо. Туулайнууд та нар сэтгэл хэзээнээс чамайг санадаг болж би бүрчих. Гүнзгий амьсгаа. Чи балаа авах гэж ирээ. Энэ миний төлөө гэж юу? Чи миний сүүлийн гэж холд холд холд. Уучлаарай. Сэргэлэн туулай. Тэнэг үнэг. Чи надад хайртай биз дээ. Тийм гэж үү? Тийм ээ. Би хайртай. Hobbs. Judy. Эхмээ би бол Жүжигчин. Тэр бол жүжигчин. Ярьж болдоггүй жүжигчин. Чи жүжигчин чи ярьж болохгүй. Үгүй би бол цагдаа. Бас би Эми дотортой нэг хэргийн дагуу явж байна. Мөн гэрч тэрнийг таны машинд суусан гэж мэдүүлсэн. Тэгэхээр чи хүссэнээрээ намайг сүрдүүлж болно. Харин би үхэхгүй байсан ч гэсэн тэр үенд юу тохиолдсныг олж мэдэх л болно. Газар зөөлхөн чи бол хамгийн сайхан. Наадахыг чи анх уулзахдаа анзаараагүй юм. Бүрдэлийн хурдалын Чамаас нэг юм асууя. Чи надаас айж байна уу? Чамайг санах тоолон зүрх буцалж Чи намайг солиорч байна гэж бодож Инээж байгаа төрхөн зовход тусалж байна. Чи намайг зэрлэг шинэ гэж бодож байгаа түлшиг хүнийг усалж Чи намайг чамайг идчихнэ гэж бодож байна уу? Олон бусаж байна. Би.